Hey Siri, what's the weather today in Ubi? It's currently snowing and 25 degrees in Ulaanbaatar, Mongolia. Siri, миний жолооны үнэлэх хэзээ гарах вэ? I'm not sure I understand. Дэлхий дахинаа таны хэлснийг 44 хэлээр ойлгож, нэг секундын дотор хүссэн үйлчилгээг тань хүргэх хиймэл оюунтад туслахыг ашиглаж байна. Гэтэл монгол хэлээр бид улам хоцрогдсоор. Эгүүнээ бол монгол хэл ойлгодог, монголоор харилцан ярьдаг төдийгүй төрийн үйлчилгээ байгууллагын үйл ажиллагааг дэлхийн жишигт аваачих хамгийн онцгой туслах байх болно. Эгүүнээ, чи өөрийгөө танилцуулаач. Би бол Эгүүнээ. Монголын анхны ухаалаг туслагч. Би тантай ирээдүйн хором бүрт хамт байж, үнэнч найз, найдвартай туслагч, бизнесийн зөвлөх тань байх болно. Эгүүнээ, миний жолооны үнэлэх хэзээ гарах гэж байна? Таны үнэмлэх маргааш гарах юм байна.